хууль батллаа. Засгийн газар ч гэсэн нэлээд хэдэн тогтоол батллаа. Монгол банк санхүүгийн зохицуулах хорооныхын төсөнд тодорхой журмууд гаргалаа. За одоо биднэрт хамгийн гол юм бол ингээд бидний батлсан энэ хуулиуд хэрэгжмээр байна. Амьдралд хэрэгжмээр. Өнөөдрийн бидний энэ банкны баталж гаргаад байгаа хууль яг амьдрал дээр очихоор өдөр шөн шиг ялгаатай байна шүү дээ. Өдөр шөн шиг ялгаатай. Одоо би зөвхөн ганцхан жишээ дурдъя л да. Өнөөдөр Монгол улсад 495 одоо банкны санхүүгийн байгууллага байна гэж. Тэндээс банк санхүүгийн байгууллагаас 169,000 зээлдэгч 159 тэрэм төгрөгийн зээлдээ өөрчлөлт оруулъя гэдэг хүсэлтийг ирүүлсэн байна. Тэгээ шийдвэрлсэн 118,000 хүний л асуудал шийдвэрлсэн байна. А гэтэл одоо яг амьдрал дээр юу болоод байна вэ гэхээр энэ бүх хүмүүсийн чинь асуудал одоо шинэ 495 банкс 495 нөхцөлт болгож байгаа байхгүй. 495 шалтгаан болгож шалтгаан гэж тайлбарлаж байгаа. Энэ чинь ерөөс хэрэгжээгүй шүү дээ амьдрал дээр. Хүү аавна гэдэг нь хэвээрээ байна. Торгуул тооцогдсон шүү гэдэг чинь хэвээрээ байна. Ийм том толгойтой нөхцөлт л одоо байна шүү дээ. Бид нар энд ингээд шийдвэр гаргаад идэг амьдрал дээр тэр чинь яг бодиттойгоор арга дээр гэдэг ингэж хурж байгаа асуудал дээр бид нар энийг анхаарахгүй бол энэ хуулийн хэрэгжилт хүлээх хариуцлагыг одоо бид нар тодорхой болгомоор байна. Хин ямар хариуцлага хүлээх? Тэр банк улсын байгууллагууд чинь ямар хариуцлага хүлээх? Тусгай зөвшөөрөл авч байгаа бол тэр шаардлага төрөөс явуулж байгаа бодлогыг дэмжихгүй бол тэр нь цоцолцох хэрэгтэй шүү дээ. Ингэжэж нэг юм дохио өгөхгүй бол талууд араараа суудсан нэг юм л усуд байгаад байгаа шүү дээ. Нэгд. Хоёрд бол энэ иргэдийн дунд байгаа одоо ямар зээлийг яаж хойшлуулдаг байгаа юм бэ гэдэг нь мэдээллүүдийг нэг юм 24 цагийн утас ажилуулмаар байна. Зааг хамгуулаг шүү 1 минут. Тэгэхгүй бол энэ банк хөхөн өөр өөр нөхцөл болгодог. Банк санхүүгийн байгууллагууд өөр өөр нөхцөл болгодог. Нөгөө дээшээ тэнгэр бол доошоо газар хатуу гэдэг л үлгэр болчиход шүү дээ. Яг ямар зээлийг яаж хөшлүүлэх юм? Хүү торгуулиуд нь яаж тооцогдох юм гэдгийг нэг хүн нэг газар руу уцтаад одоо энэ санхүүгийн зохицуулахоор Монгол банк одоо яг энэ онцгой нөхцөл байдлыг үүсчихэж байгаа шүү дээ. Хүмүүс ерөөсөө ямар ч мэдээлгүй шүү дээ. Нөгөөдөл нь очихоор нэг хат мөрөгдөж байгаа юм шиг ингээ юма тайлбарлахгүй. Тэг ингээд иргэд чинь нөгөө төр засгаас явуулж байгаа бодлогынхаа өөр шимийг хүртэж чадахгүй юм. Хохирж үлдээж шүү дээ. 100,000-аар хохирж үлдээж шүү дээ. Одоо тэгэхээр хуулийн хэрэгжилтийг хангах гэсэн нь Монгол банк санхүүгийн зохицуулахоор энд үжих анхаарал хандуулмаар байна. Бид нар энийг шахаа шүү, шаардаа шүү. Бид нар тодорхой мэдээллүүд ирмээр. За тухайн гүшүү асуулт нэрлэв. За үндсэндээ санал юм да энэ Монгол банк санхүү зохицуулах ороо. За энэ хариуцлага тооцох төр асуулт заалтыг би түрүү уншаад өгсөн. Хин нэг энэ дэр нөгөө бид хэд ковидос хамгаалах төр хороо гэд одоо том байгууллага байгуулсан тийм ээ. Тэгэхээр энэ байгууллагын одоо хурал дээр сууж тайлангийн үзэж хахад тэр хууль хэрэгждэггүй байдал бол одоо маш их байлээ. Тэгэхээр энэ асуудлыг их хамгаалан гэж маш зөв ярьж 50% нь хэрэгждэг. 50% нь хэрэгждэггүй. Тэгэхээр энэ өмнө нь батлсан хуулиа бас хэрэгжүүлдэг тал руу хэдүүлээ бас шахаж ажиллаж өгье гэж ингэж бодож байна. А тэр санхүүтэй холбоотой асуудал дээр бол энэ хуулийн дээр бол бас манай ажлын хэсгийнхаа хариулах бах бид нар бол тодорхой энэ ипотекийн зээлтэй холбоотой асуудал руу ярьсан. За тэгээ бидний өргөн барьж байгаа хуулийн дотор энэ мэдээлэлд ерөөсөө маш олон газраас яваад байна. Тэгэхээр энэ дээр цахим мэдээллийн нэгдсэн санг үүсгэд энэ нэг одоо урсгалтай нэг цэгээс мэдээлэл өгдөг болё гэсэн тодорхой саналыг оруулж өгсөн байгаа гэдэг юм. За одоо иргэн гүшүүн цэрин плийн даваа сурсан цахим асуу. Сөүл төлөд асууж.